Амьдралын дасгал жуулагч. Бизнесийн дасгал жуулагч. Зохиолч, уран бүтээлч. Энтерпрайзмент. 2015 оны Британий хамгийн идэвхтэй хүлээсэн бизнес удирдагч. Стартап Бокс 2016 оны хилдэг орны нэг. 2016 оны International олон улсын гоуч дасгал жуулагч. Моника Бацуу. За бүгдээрээ тавтаа морил бүх хүмүүстэй өнөөдрийн мэндийг хүргэе. За би өөрийгөө ер нь товчхондоо танилцуулчихъя. Би болохоор одоо Англи улсад амьдарч байгаа. 17 жил амьдарч байна. Тэгээд энэ хугацаанд ерөнхийдөө миний мэрэгжил болохоор амьдралын дасгалжуулагч, бизнесийн дасгалжуулагч, enterprise mentor гэлтэй. А тэгээд би хоёр ном бичсэн. Одоо гурав дахь номоо бичиж байна. Хоёр номны маань нэг нэр нь Бэршээл ба боломж гэдэг ном байдаг. Мөнгө ба миний үндсэн ном бас байгаа. А тэгээ миний 3 дахь номод тэгээс тэр бомыг бүтээх мастер план гэдэг нэртэй ном байгаа даа. Тэгээ дасгалжуулалтын ахтай маань одоогоор 100 эдэн мянган хүний одоо хүнтэй банкын орж гарч харилцдаг. А тэр байгууллага маань одоогоор 40 эдэн мянган хүний 30 хоногт амьдралаа өөрчлөгээд одоо энэ лайвын тайлбар дээр хийсэн байгаа шүү дээ. 40 эдэн мянгаг яг одоогоор хүний амьдралыг өөрчлөх аянд нь ингээд дуудаад ингээд харилцсан ажлаа саппорт игээ дэмжиж явж байгаа. Манай хөтөлбөрүүд гэхэд жилд нэг 3 янзын хөтөлбөр өгдөг. Дээрээс нь бид нэмээд одоо амбассадрууд гаргадаг консалтантууд бэлтгэдэг. Ийм төвшөнд нь бид нар илүү өндөр төвшингийн чадварлаг залуучуудыг одоо монголчуудынхаа амьдралд нь тий одоо ялангуяа ядуу амьдралаас гарах чадвар олох зорилгоор бид нар ажилладаг байгаа даа. Тэгээ миний пашн манай дасгалжуулалтын академийн пашн зорилго юу вэ гэхээр 2030 он гэхэд 3 сая монгол хүний амьдралыг ядуурлаас гаргахад нь чадвар олох нь гэсэн зорилготой. Тэгэхээр бидний ярьдаг уурай маань юу гэхээр гахалтай амьдрал бүтээхэд таныг чадваржуулна. Хамгийн гол нь бид нар энэ багц Монголд бид нар гадаадад 40-оос сурч ин зөндөө их мэдлэг сурч ин тэ. Үнэндээ их юм ойлгож ин тэгсэн мөртлөө бид нар чадвар байхгүй өөртөө итгэлгүйгээс ч юм уу яаж тэргийг хийх үү гэдэг стратеги концепт нь байдаггүй учраас мэдээд байгаа юм аа бид нар амьдрал дээр хөрсөн дээр буулгаж чаддаггүй. Иргэн тойронд байж байгаа хүмүүстэйгээ бид нар харьцаа тэргийг амьдаар нэвтрүүлж чаддаггүй. Манай бид нар дотор ололтой баялгийн сүлжээ гэж нэрлэдэг байхгүй. Тэр маань юу вэ гэхээр аюу өөдрөх сэлгээтэй бүтээлч залуучууд энэ тэнд өөрийнхөө хүссэн ямаараа дамжуулаад эрэг тэр environment орон зайг бүрдүүлээд тэргээрээ үргэлжлүүлээд өөрийнхөө ч гэсэн одоо хийхийг хүссэн юмнуудаа өөрийнхөө хүссэндээ заана гаргаж амьдэрч харилцаж сурах тэр чадварыг бид нар олгодог. Тэгээд энэ дээр суралцсан залуучууд маань асар хэмжээний нэгдүгээр өөртөө ихтэй болдог. Өөр тий яаж юм хийх нь зүй надад тохирохгүй арга стратегиуд юу вэ? Яагаад би энэсээ болоод одоо юу гэдэг надад тулгараад байгаа бэрхшээлүүдээр дамжуулаад би яаж хөгжих ёстой вэ? Тэр маань юу гэсэн үг юм миний хувьд гэдэг дотоодын өөрөө өөртөө ажиллах, өөрөө өөрийгөө хөгжүүлэх, өөрийгөө илэрхийлэх чадамжн дээр бид нэр их анхаардаг. Тэгээ бидний явуулдаг хөтөлбөрүүд маань болохоор бие зас, гэрээ зас, төрөө зас гэдэг 3 левел дээр их явагддаг. Тэр маань юу дандаа нөгөө өөрийнхөө бэрхшээлүүд тухайн салбар дээр нь өөртөө тулгарч байгаа бэрхшээлүүдтэй хамааралтай бэрхшээлүүдийг шийдэх боломжуудыг таньж аваа тэрийг яаж ашиглах уу гэдэг концепттэй бий болгож өгдөг. Хвчлэн бид нар одоо дасгалжуулагч хүнийхээ зүгээс миний зорилго нь болохоор зүгээр мэдлэг бол хангалтгүй зү тэрийг бол хүн тий мэдэж болно. Гэтэ хамгийн гол мэдж байгаа юм аа бид нар яаж хэрэгэлдэв юм бэ? Мэдж байгаа юм чи яг тэний чий тархинд орж ирчээд яг эргүүлээд яаж гарч ирж одоо амьдрал дээр буудгийн тий бид нар мэдээд эдгээс айгу багыг хэрэгэлдэв штэ тий мэдэн тий та нар бүгдээрээ сонсглоо аа наадах чи мэдэн л гэдэг штэ хөвчлөн. А гэтэл яг амьдрал дээр ингээ хэрэгжүүлээд ирэх гэхлээр бид нар чаленж та тулгардаг байхгүй. Тэрнээсээ бид нар айгаад яаж харцгаа мэдэхгүй учраас маш олон хүмүүс яг өөрийгөө хин бэ гэдгийг үнэхээр хин болохыг хүсээд байгаа амьдралаараа амьдарч чадахгүй. Тэрнээсээ болоод ингээ баригдаад эхэлдэг тий. Тэгээ өнөөдөр би та нартай ярьж байгаа сэдв маань болохоор санхүүгийн хэрэгчлэн хэрхэн хүрэх вэ гэдэг сэдвээр ярьж байна. Манай монголчуудын хүсдэг юм нь юу гэдэг юм бэ гэхээр за би мөнгөтэй болох мөнгөтэй олчвол гэр бүлийн миний амьдралаараа дээр дэх болов гэсэн мөрөөдөл гадагшаа гардаг шүү дээ. Яг үүнд ихэнх тэгдэг тий. Ядуу урнаас харсан юм бол бүгдээр л мөнгөтэй олчвол нэг сайхан мөнгөд санаа зовхгүй нэхгүй сайхан амьдрахаас. Тийм бодлоор бид гадагшаа гардаг өртлөө яг амьдрал дээр хараад ирэхлээрэ мөнгөтэй болоод идэх сүулдэ бүр ингээд шал утгахгүй байгаа байхгүй. Бид нар
мөнгөтэй болж очоо ялангуяа гадаад амьдарч байгаа эмэгтэйчүүдийг ингээ харахаар хүний одоо хүний төлөө ч юм уу мөнгөний төлөө өөрийгөө ингээ гадаад усаа цөлцсөн юм шиг хайртай хүмүүстэйгээ амьдарч чадахгүй тэгээл нэг яа дуртай амиа хийж чадахгүй цаанаал нэг юм жоохон limited status та тэг амьдраад байгаа шээ тодорхой юм жин яг нэг өөрийнхөө хүснэр байж чадахгүй тэг тэр левелийг бид нар яаж breakthrough хийх вэ гэдэг өнцгөөс санхүүг хэрэгчлээ гэдэг чинь яг агуулга нь энэ ахгүй хэрвээ би юу ч хийхгүйгээр өнөөдөр байж байгаа мөнгөө зориулаад ашиглаад амдраад явлаа гэхэд те ганц ч экстра ямар ч ажил хийхгүйгээр те яг одоо байж байгаа чиний дансанд байж байгаа мөнгө чинь чамаа хэр удаан тижээх вэ гэдэг асуулт. За санхүүгийн эрхчлөө гэдэг яг юу гэсэн үг вэ гэдэг та нар бид нар өөрсдөө хүм болгон дотроо бодох хэрэгтэй байна. Тэрний үе чиний хувьд те яг юу гэсэн үг вэ? Хэрвээ би хязгааргүй их мөнгөтэй болчлоо гэж бодъё. Те Тэр маань чиний үед юу гэсэн үг вэ? Чи өөрийнхөө тодорхойлолтоор таны үед юу гэсэн үг вэ? Яг өөрийнхөө тодорхойлолтоор энийг олоод хэрэгжүүлээд явчвал биднэрт ямар боломж байдаг вэ гэхээр илүү бид нар одоо тэр тодорхойлолтынхаа дагуу бид нар амьдрах боломжтой болж байгаа юм. Тэгэхээр миний хувь санхүүгийн эрхчлөө гэж яг юу гэсэн бэ гэхээр би өгт ажил хийхгүйгээр мөнгө санаа зовхгүйгээр орж ирээд байж ах мөнгөний хэмжээ. Тэгэд надад одоо байж байгаа миний одоо хөдөлмөрлж байгаа мөнгөний хэмжээ хэдийн хэмжээнд намайг огт хөдөлмөрлөхгүй байхад тижээч чадах вэ гэдэг тооцоо байгаа байхгүй. Тэгэхээр би одоо хадгалсан мөнгө яриад байгаа. Эсвэл хөрөнгө оруулалтын хэмжээ яриад байгаа тий. Тэгээ би огт хөдөлмөрлөхгүй байлаа гэхэд өөр хүн намайг тижээхгүйгээр чиний яг өөрийн чинь цэвэр олох мөнгө. Чиний өөрийн чинь хийж чадсан юм. Чиний өөртөө бахархаад хөрөнгө оруулсан юмны хэмжээ байгаа байхгүй. Тэгэхээр санхүүгийн хэрэгчлөө би түрүүн ярьжсэн тий. Нэг юм байгаа да. 100 одоо жишээл анх би бодож байхдаа тэгэж бодож исэн. Хамгийн анх одоо санхүүгийн эрхчлөө гэдэг үгийг сонсчих би дотроо атхад өө инээстэ баг impossible надад бол ямар ч боломжгүй те би огт хөдөлмөрлөхгүй байлаа хин намайг тижээх юм те хин ч тижээхгүй надад байж байгаа мөнгөний хэмжээ юу юм гэхээр за эрт 7 өдрийнхөө баг те амьдралынхаа хоолныхаа мөнгөийг цуглуул за энэ сараа дуусгах бах тэгэл дуусаа те дараагийн сарынхаа бэл хийхин тул би я харахгүй ажиллахаас өөр арга байхгүй өөр ямар ч боломж байхгүй гэж хардаг ус а гэтэл тухайн үедээ би бодохдаа за тэгвэл миний зорилго 6 сараар хэрвээ би 6 сар огт хөдөлмөрлөхгүй байлаа гэхэд 6 сарын хэмжээний хөдөлмөр мөнгийг тий одоо юу гэдэг нь хатгаламжтай болчихъя. 6 сарыг одоо би огт хөдөлмөрлөхгүй болох юм байхад надад хангалттай их мөнгө маань байгаад байдаг би тэрэн дээр санаа зовхгүйгээр амьдрах боломжтой болохыг гэдэг зорилготой болчих. Тэгэхээр за тэр маань миний 6 сарын амьдралын хэрэглээний мөнгө маань хэд байх вэ гэж бодож үзэж байгаа. Тэгэхээр за тийм юм бэ ингээл нэг тодорхой таа гарна да тий. Тэгэл за тэрийгэ бодож үзэл бодсон чи за тийм л мөнгөтэй болохыг ял хадгалах ажил уурчаа. Тэр нь юу вэ гэхээр би эсрэг утгаар халаасны цорхоо буюу надаас ингээд дими гардаг хэрэггүй хэрэггүй мөнгөнүүдэ бүгднийг бойлуулаад мөнгө хадгалт сурыг гэдэг зорилготой бол удахгүй нөгөө 6 сар маань ингээд явсараад одоо би хэдэн жилийн дараа одоо би англич 17 жил амьдарч байгаа. Сүүлийн 10 жилийн би цэвэр дасгалжуулагч гэдэг мэрэгжилдээ зориулаад олон үнэтэй ингээд ажиллаад амьдраа сурчлаа. Одоо би ингээд тэр тооцоогоо эргүүлээ хараа бохоор бодоод үзэхлээр огт миний хөрөнгө оруулалтын төслүүд орохгүйгээр тэр чинь нэмэлт бонусуд мөнгөд орж ирэл байгаа байхгүй. Тэр мөнгөд бол намайг тижээгээд идэх тижээгээд идэх. Гэхдээ зөвхөн одоо байж байгаа огт одоо юу гэдэг нь те одоо яг зүгээр байж байгаа миний өнгөрсөн жилүүдэд бүтээгээд ингээ өөрийнхөө бие олцсон байж байгаа мөнгөний хэмжээ маань юу вэ гэхээр 5-10 жил намайг огт хөдөлмөр хийхгүй байхад намайг тижээгээд хар мөнгө байна. Гэхдээ өнөөдөр одоо үхчлээ гэхэд манай ар гэр те хүүхдүүд 5-10 жил огт мөнгөнд санаа зовхгүйгээр амьдрах боломжтой байхгүй. Тэгэхээр тэр мөнгийг бид нар зүгээр бодоод үзтээ тэр миний хувьд олон жилийн өмнө бол баг боломжгүй гэмээр таахгүй. Огт мөнгөнд санаа зовхгүй тий. Тэгэхээр би тэрийг одоо үргэлжлүүлээд гэтэл энэ дотор дээрэс нь миний янз янз хөрөнгө оруулалт хийсэн төслүүд одоо яг хийж байгаа прожектууд байгаа юм тий. Дээрэс нь нэмээд энэ нэмж орж ирж байгаа мөнгөнүүдийн хасаараа манай гэр бүлийнх манай хүүхдүүд мөнгөнд санаа зовхгүй амьдрах боломжтой байхгүй. Огт мөнгөнд санаа зовхгүй. Гэр санхүүгийн хэрэгчлөө гэдэг чинь чиний хувьд яг юу ойж болох вэ? Чи тэр үгээ бодоод үз. Өөрийнхөө халааснд байж байгаа мөнгөө бодоод үз. Тэгээ яг би өөрөө хийин гэдэг одоо энэ чиний хүү үсэд ч одоо бид нар үхлээ гэж бодъё те бид нар өөрсдөө өнөөдөр дашишог болоод алга болчлаа энэ ороос алга болчлоо гэхэд би яг юу хийж бүтээсэн юм бэ гэдэг асуулт юм би өөрөө яг хий хүмүүс намайг юу гэж хэлэх юм те хүмүүс намайг хэн боллоо би хэн болохыг хүсэж байгаа гэдэг энэ асуултууд дандаа энэ санхүүгийн хэрэгчлөнд хүрэхэд ч амар гүн нөлөөлөл өгөөд байгаа байхгүй тэгэхээр та хэн болохыг хүсэж байгаа та юуны төлөө амьдарч байгаа те таны алсын зорилго чи яг юу юм та хэдэн төгрөгтэй болмоор байна. Та сард одоо хэдэн төгрөгийн орлоготой болмоор байна.
Тэ та юу хийх дуртай юм? Та хаана яаж амьдрмаар вэ? Тэ энэ асуултууд бүгдээр ингээд харахлаар айгүй өнгөн маш олон хүмүүс энийг өнгөн боддог байхгүй юу? Яг сериозны өдөө тэгэл харж байгаа бол яа. Ихэнх хүмүүс боломжгүй гэж боддог учраас ихэнх энэ асуултуудыг хариулт оо яхам ийм л ахгүй тэгэл амир хөнгөн боддог тий. А гэтэл би санхүүгийн хэрэгчлэнд үнэхээр хүрж байгаа хүмүүсийн ялгаа нь санхүүгийн хэрэгчлэнд хүрч чадахгүй байгаа хүмүүсийн ялгаа нь болохоор энэ асуултуудын хариултыг үнэхээр сериозны мэддэг. Тэгээ энэ асуултынхаа хариултанда амьдрч чаддаг хүмүүс байгаа байхгүй. Тэргүүрэм асар их ялгаатай. А та хин бэ гэдэг чи өнөөдөр бидний би яагаад энэ үгийг зориуд асууж яах гэхээр та хин гэхээр за би тийм нэг хүн манаа аав ээж бол тийм тэтгэх айлын тэтгэх хүүхэд мөхөд гэдэг тодорхойлт би эсвэл тийм дуртай би өөрийгөө тийм л гэж бодож ш тэгээд айгүй хөнгөн боддөг тий бид нар. А гэтэл би болохоор энэ дээр асууж байгаа нь болохоор бүр энийг бид нар өөрийгөө тодорхойлохдоо за би нэг ийм би ийм нэг хүсэж мөрөөддөг. Тэгээ би ийм нэг одоо хийж чаддаг. Би ийм хийж чаддаггүй. Би ийм дургу ийм дуртай гэдгийг ялгаа салгааг нь мэдээж ингэж бид нар үнэхээр сайн тодорхойлох хэрэгтэй байхгүй. Миний хинбэ гэдэг чинь буртагтай байх тохиолдолд миний санхүүгийн эрхчлөө боломжгүй болж эхэлдэг. А би бол нэг ядарсан тэг одоо гадаадад амьдарч байгаа ядарсан өрөвдөлт одоо юу гэдэг. Бид нар заримдаа яг өөрсдөө тгийж хардаг шүү дээ. Нэг аав ээж юу гэнэ сүрхий туслаад нэмэр болоод ах хүн байдгүндөө би өөрийгөө л явахгүй бол ер нь амьдрал хэцүү шүү дээ гэдэг ойлголтоо бол санхүүгийн эрхчлөө бидний хувьд боломжгүй болчихж байгаа. Тэр хүнд бид нэр дараагийн асуулт нь хэн болохыг би хүсэж байна. Өнөөдөр би ийм байж болно. Би тэрийг худлаа ярь чадахгүй шүү дээ. Миний тарих үнийг хэлээд байгаа байхгүй. Оо чи бол тийм шүү дээ. Чиний ядарсан айл яваад аав чи ээж чи ах чи их чинь одоо таамаатнууд ч одоо ингэдэж шүү дээ. Эсвэл чи одоо чиний унсан уналтуудыг чамд сануулж болно те. Та хэн бэ гэдэг асуулт чинь. Тэгэхээр чи оо чи ийм гутамшигтай чи ийм ангуутай амтэн шүү дээ. Би хол явахгүй гэсэн ойлголтоо бол бид нэр хол явж чадахгүй шүү дээ. Үнэхээр хэцүү байхгүй. Чи дотроо шаналж байгаа бол чиний хүсэж байгаа юм чинь ийм шаналцсан үн тохирохгүй байгаа байхгүй айгүй хэцүү тий Тэгэхээр бид нар тэрнийхээ ардалд яадаг вэ гэхээр би та хэн болохыг хүсэж гэнэ гэдэг өөрийнхөө жинхэнэ ирээдүйд би болохыг хүсэж байгаа дүр төрхөө бид нар тодорхойлох боломж эрх мэдлийг өөртөө өгдөг. Тэгэхээр энэ хоёрын хооронд яадаг вэ гэхээр таны хэн байсан чи өнгөрсөн хугацааны одоо танд бодит амь үйлчилж исэн ертөнцийн дүрэн байгаа да. Таны дараагийн үе шат руу ороод таны дараагийн амжилтанд над ийм боломжтой юм биш үү гэдгийг итгэхийн хооронд би хэн болохыг хүсэж гэнэ гэдэг итгэл үнэмшлээ зааж өгөөд би ингэж хүн болохын тулд яг энэ хүн шиг би аашилж энэ хүн шиг амьдрч сурмаар байна гэдэг өөрийн гэсэн рол модельтэй өөрийн гэсэн үзэл бодолтой өөрийн гэсэн зорилготой өөрийн гэсэн хүсэл мөрөөдөлтэй тэмүүлэлтэй хүнийг зураглаж тэр амьдралыг бүтээх гэдэг аахгүй энэ хоёрын оронд асар том заа гэж яддаг ихэнх хүмүүс харахтараа би хим би ийм л төрчих юм чи ингээл дуусаа одоо ингэ өгчсөн гэж хараад байдаг гэтэл яг үүндээ таны хэн болохыг хүсээд байгаа юм чинь энээс илүү том билгийг нууж дагуулж идэг, өгж идэг тий. Тэгээ тэр өнцгөөрөө гайхалтай ичтэн байгаад байна. Тэгээ та юуны төлөө амьдарч байгаа гэдэг юм тодорхойлох хэрэгтэй. Ийм маань юу вэ гэхээр яг өөрийн чинь зорилго байгаад байна. Тэгээ бидний алсын зорилго, миний юуны төлөө, миний хувьд бол манай тасгалжуулалт академийн алсын зорилго юу вэ гэхээр 2030 он гэхэд 3 сая монгол хүний амьдралыг ядуурлаас гаргахад чадваржуулна гэсэн зорилго. Хэр оргийн нөгөө жижигэн одоо цэжтэй тэг өөртөө ихтгэлгүй байж байгаа хүний үзэл зориглож хэлэхэд айгүй хэцүү том зориг байна. Монголчууд бид нар яагаад зовж амьдрах хэвээр байна? Монголчууд бид нар яагаад бэрхшээлтэй амьдрах хэвээр байна? Монголчууд бид нар яах хэрэгээ дандаа хүний нүтэг дандаа нэг тий хямдхан ажил хийж одоо үнц ингүү хідэн төрөгний төлөө тэгэл ингээл яг тухайн устдаач гэсэн ингээ хүчтэй аз жаргалтай чадалтай гэдгийг хүлэн зөвшөөрч ажиллаж амьдарч болохгүй байгаа. Тэгвэл тэр бүх боломжуудыг монголчуудад байдаг гэдэг глобал төвшинд цэцгээд глобал төвшинд бизнес хийгээд амжилтанд хүрэх боломжтой гэдэг бид нар яриа заага туслаад өгье л дээ. Тэрний төлөө би өөрийнхөө бүх юмыг зориулъя. Тэрнийхээ төлөө би өөрийнхөө чаддаг бүх юмыг өөр хүмүүст бас зааж өгье. Өөрийнхөө ойлгосон юмнуудыг зааж өгье гэх юм уу. Тэгэхээр миний бүр алсын зорилго юуны төлөө гэхээр 3 сая хүний амьдралын сайн сайхан аз жаргал те тэр бүх боломжийг биелгэл чаддаг бол яг үнэхээр зорилготой байгаа. Таны алсын зорилго яг юу юм гэхээр би ингэж амьдрын би хаана амьдрмаар байна? Тэгээ яаж амьдрмаар миний амьдралын хэм маяг хідэн төрөний орлоготой болмоор энэ төрч өөр хадгалцсан мөнгө чинь тэр хэмжээ гэхдээ миний сар болгон олох хэвээр мөнгөний хэмжээ тэр гэдгийг зөргөттэй бид нар зоож өгөхгүй. Тэгэхээр ихэвчлэн тохиолдолд хүмүүс ингэдэг ёо за яхуу нэг сардаа би нэг 3 сая төгрөг олдог болчул ч гэдэг юм уу. За сардаа би нэг 30,000 паунд доллар евро одоо олдог болтг ч юм уу тий. Энэ маань илүү юу байгаад байгаа байхгүй. Тэ? Тэгэхээр бид нар энэгээр ялгаатай байна. За дараагийнх нь болохоор
та юу хийх дуртай вэ? За би тийм тийм хийх дуртай, тийм хийх дурггүй. Би ийм ажил байвал надад хамгийн гоё. Эцээч бид нэр яг үндэ огт одоо мөнгө хичнээн их байсан ч гэсэн нэг юм хийхийг бид нэр аягүй хүсдэг шүү дээ. Нэг юм хийж яж өөрийгөө энийг чадлаа, мэдлээ гэдэг юм байдаг. Тэгэхээр чиний дуртай юм чи яг юу вэ? Таны дуртай юм чи юу вэ? Тэгэд энэ дуртай юм чинь бид нэрийг тэр санхүүгийн хэрэгчлээнд хүрэхэд аягүй их нөлөөлдөг байхгүй. За таны авиас чадвар, туршлага мэдлэг яг юу вэ? Тэгэхээр би юу чаддгийг, ямар чадвартай, ямар туршлагатай, юуг аягүй сайн мэддгийг тэрийг мэдэх хэрэгтэй. Тэгэхээр энэ асуултуудын хариултууд маань тухайн үндэ яг окей, миний хувьд ингэж үзэл зүгээр юм биш үү? Миний хувьд ингэж үзэл зүгээр. Бүх юм маш олон янзын аргууд байдаг. Санхүүгийн хэрэгчлээнд хүрэх маш олон янзын аргууд байдаг. Ихэнх хүмүүс тэрэндээ хүрч чаддаг. Ихэнх хүмүүс тэрнийг яг яаж хүрэх үү гэдгийг мэддэггүй. Тэгэд ойр зорьёо ингэж хийж болд юм бэ, тэгж хийж болд юм бэ, дэсүр бид нар янз янзын хүмүүсийн үлгэрүүд жишээ нь сонсдог ч гэсэн яг надад аль нь тохиромжтой вэ гэдгийг хүмүүс хөвчлэн боддоггүй. Тэгээ маш олон тэр бомтонгууд байна, саятангууд байна, амжилтанд хүрсэн хүмүүс байна. Тэр хүмүүсийн түүхийг харахад бүх хүмүүс яг өөр өөрийнхөө стратеги гэдэг юм уу, зорилгыг тодорхойлоод мэдээд авцсан хүмүүс гэж үздэг. Тэргүүр асрах гайхамшигтай. Тийм байгаад байна. Сайн байна уу? Миний бизнес онлайн дасгалжуулалтын хөтөлбөрт тавтай морилно. Та манай вебсайт руу нэвтрснээр хөтөлбөртэй холбоотой болон бидэнтэй холбоотой дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой. Бид дэлхийн өнцөг булан бүр тархан суугаа монголчуудаа бизнесийн чадварыг хөгжүүлэх болон бизнесээ эхлүүлэх мөн үржүүлэхэд шаардлагатай мэдлэг мэдээллийг олгох зорилгоор миний бизнес онлайн дасгалжуулалтын хөтөлбөрөөр жил 600 даал явуулдаг. Та бидэнд бүртгэлээ илгээхдээ өөрийн нэр, авок, имейл хаяг, утасны дугаар, мөн миний бизнес хөтөлбөрт ямар хүлээлттэй орж ирж байгаагаа товч тодорхой дэлгэрэнгүй бичиж бидэнд илгээгээрэй. Монгол төрийн хаан махны дансанд 51.11, 52, 53, 47 төлбөрөө хийж 99.15, 653, 75.15, 653 дугаар холбогдсон төлбөрөө баталгаажуулаарай. Өөртөө үнцэнтэй, өөртөө ихтэй хүмүүрийг хөрөндөөдөж байна. Дасгалжуулалтын